үнэтэй skin ээ даалга байгаа сонгоё. Ийм үхэлтэй би чи. Бичлэг ихлээс өмнө like даа, subscribe дараарай. Нүдний гин шүтний хог болсон нөгөө ийм гой хаана вэ? Эй, далхна гараад ирэн. Даанч чи миний гэлээс хөө хүний гэл болооч. Өрөөлий. Чус. Бутны баян байд гараад ирдэ. Чамайг алнаа, чамайг иднэ. Өдөртөл микад ямар том нэ. Үхэлтэй далд өрөө, үхэн ална өө, шим юу юм бэ өө? Битсэн муулах чинь. Миний алах ёстой хүн энэ арилга. Өө, өсгөө өлийн даваанд гэж өөр өрөөд. Яна намайг алхаагүй. Ямар амьд талаг юм бэ чи? Ямар амьд зомби шиг юм бэ? Үгүй намайг тайвар намайг алхаа намайг. Намайг шивэстэй би чамайг яах вэ? Чи ямар сүнстэй ямар том юм бэ? Үхээ ямар сүгч. Шилээ дасаг хагалаа гистэй ярихаас ёо манай үнийг алах гэсэн ямар муухай бодолтой залуу вэ? Чамайг алхаад бол easy шүү. Юу вэ ч юм уу? Ди толтойроо хоёр гэлтэй хонин гөрүүлдэ алах байгаа ах нь сонгодог байгаа шүү. Чи бол миний нүдэнд олсгоо шүтэнд олсон махад болцсон байгаа шүү. Надаас үнэтэй skin авсан чи хийдэ. Ямар та бид чи үлдэндээ авч ирэхэд барна гэж бодсон уу? Барахгүй ши чимээ өө. Доро дири биргээл дөнгөө олсон мөргийн штэ чамайг. Чи айл хэдий миний бай болцсон штэ. Чамайг амьд байх ямар ч үндэслэг. Нэг залгсан болгоод ёо. Хуя гамазаа чи илэн тэйму. Галзуу тийм аашаа чи машин заман дээр үгснэ хийж байгаа. Өөрийнхөө үхлийг ирээд ингээд зүгтаа мэдсэн бол яах гэж миний зам дээгэлсэн огч. Би АК авсан биш пэт биш дууслаа гинүү. Нэг skin биш нэг аккаунтаа нь авсан гэж баярлах юм гинэ. Ямар аваа юм бэ чи юм уу? Үе гэрлээ алсаа би юу ч харахгүй байна. Ээ сайгүй санаагаар ирчихсэн. Саад болохгүй энэ зүхэд өгөх юм да баярлалаа. Яагаад заавал би гэж? Нэгт чи гоё skin нээсээ бол өгч байгаа. Хоёрт чи өөрөө л миний удаад үхээд байгаа үсттэй. Өөрөө л үхэх сонгоод байгаа үстэй ч юм уу? Манай үний мажилагчдаг маягийн skin тэй ийм хаана байна? Хүүе энэ чи хүн байгаа байж араатан болсон байж тээ. Зөмбөлийн тулааны 3 удаагийн ялагч N9MG. Өвсөн байгаа бэлгнүүдийг бол туугаад гаргаад ирнэ шүү дээ. Чадварандаа тоглохгүй skin тэй болохоор ингэж өгөж байгаа юм да. Ичлээ жоохон устгий гэсэн санал хэлсэн болохоор би сонсог хүлээж аваад дахиад Аргусыг алхаа шийдлээ. Амар гоё skin тэй Аргус ах дээр хүрээд ахын чамайг ариун хайраад үхлийн замыг чинь өөр чинь заагаад үгүй. Үхэж тавтаар. 50 зогсож таврын минь зотоод. Тавилантайгаа эвлэж гүйцэтгэнд гүдийч зогсоод. Тамын өрөөлөгөө дагуулж онод тавьчлан зовоохоо мэдгээ гайгүй чамайг үхээд өгөөч. Ураа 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 ураа. Алах болдог аамоныг ах нь алах гад хүрээд ирлээ. Альдуу ахтаа ороод хүй. Ямар тэнэг хулгайч ёо. Та нар үний чинь алыг гэж байгаа юм уу? Тавьчлан зовоох ийм байгууламжийн дотор олж ирэн намайг ялчин гэж боддог. Намайг алчин гэж боддог. Би чи андуураад байгаа ч юм уу? Би чамайг алдаг шүү. Гүши Аргус авснаа зөөлч. Алах баймын хаана алхаж явд юм бол доо. Хүлээж байгаад хөвзүү байна. Баймыг алах юмсан. Ээ, сайгүй санаагаар ирж байна. Саяхан миний тамын өргөн дотор тавтай юм аа. Үхлий чинь өөр чинь мэдсүүлэхээр үнэхээр их отол хийлээ шүү. Эрийн минь мэдэгдэхгүй иглий цохилыг нэг шааж алаад нөгөөх нь нөгөө өрөөндөө дагуулж ороод найзлыг шаангуудаа шууд нармайг нэгээд гаргаад ирнэ. Алхаар ирлээ Аргус андаа. Ээ, аминдаа айлтаа болгож хараал зогсчих шээ. Бараа сүрээс нь дөх шүү. Чи одоо бас ирэх тийм том болсон юм уу? Тийм амин дээд юм уу? Нусмэр юу вэ ч юм уу? Skin тэй биш skin тэй анхаардаг эргэн Аргус хаана манай үний хөөж мөөц юм бас майнч санаатай. Ямар том юм бэ? Ямар өөдсөн юм бэ? Ямар өөдсөн юм бэ чи? Өвсөн дотож яхад өөр гаригийн хувцас өмсөн бэлгийг харсан. Ээ намайг хасчлаа. Алцах гэдэг юм уу? Үзэлцэх гэдэг юм уу? Нусан тусдаг юм нөө чи юу вэ? Ёо надаас үнэтэй skin тэй хүн анхаар өдтэй өвцөг минь залтнах юм өөрий чинь өргөөндөө залчий та. Алч малах гад бас хөөрхөн бодолтой гулгаач. Тоглоом дуусаас өмнө тооцоогоо дуусгана хоёлаа. Огтхон босгоч одоо чиний үхлийн сүүлийн цаг үйсэн амьд чинь тасаллаа. Ээ дуусчих байгаа юм уу? Алч амжсангүй штэ. Хайр юм аа. Алах газар ёстой нэ. Ээ хөөргий чамаасаа 10 үгээ нэг ч алаагүй ядаж нэг гил хийжгүй. Энэ надаас үнэтэй skin тэй тоглосон хогч.